За бууцхан сумын зүгээс бид шин сума эхнээс нь одоо манай ард иргэд дэмжиж бид 65 сая төгрөгөөр универсал трактор авч өөрсдөө одоо эхний шанг одоо урайлан татаж орон нутгийнхаа одоо бүх хүч чадлыг дайчилж байгаа. Төсвийн байгууллагууд маань хуваарлагдсан бас ажлуудаа хуваарлж аваад ингээд ажиллаж байгаа. Ингээд тендер шалгалсан шалгараад ажиллаж байгаа их модон компани. За TTN B гэсэн одоо энэ барилга хөсөлтийн компаниудтайгаа ажиллаа уялдуулж ингээд хамтран ажиллаж байна. За бид одоо энэ Канад технологиор Монгол улсад барилгын хөгжлийг шин шатанд гаргаж тийм ээ. За Монгол орны цаг уурын нөхцөл байдал одоо тохирсон ийм одоо технологи дэлхийн шилдэг технологиг нэвтрүүлж байна. Тэгэхээр энийг одоо модон материал бэлтцгийг бол цаашдаа дотооддоо бүр орон нутагт үйлдвэрлэл дээр нь бол бэлт бүрэн бололцоотой юм а гэж манай ажилчид залуучууд ярьж байна. За ингэвэл одоо улам олон ажлын байр гарна. А мөн энэ бүтээн байгуулалтыг явуулахад бол их цаг хугацаа хэмнэх боломжтой байна. Буу цагаан сумд энэ шинэ сумын төвийг барилгын суурь ажил хийгээд явж байна. Барилгын талбар дээр өнөөдөр захиргааны барилгын суурь, эмнэлгийн барилгын суурь, сургуулийн барилгын суурь үндсэндээ суурийнхын ажил дуусчихсан. Одоо модон хийс маань ирээд өксөрхөд бэлэн болчихсон явж байна. Одоо талбай дээр цэцэрлэгийн суурийн ажил явагдж байна. Дараа нь спорт зохицуулалтын суурийн ажил явагдаад үндсэндээ суурийн ажлууд дууснаа. Одоо талбай дээр бол 130-аад хүн ажиллаж байна. 130-аад хүмүүсийн маань тал хувийн орон нутгаас ажиллаж байна. Орон нутгаас ажиллаж байгаа хүмүүсийг бол бид нэр барилгын ажилд дадлага туршлагатай болгож сургаж ажилуулж байна. Энэ хүмүүс маань үндсэндээ сүлдө суманда барилгын мэрэгчлэн болж үлдэх юм а. Их хов төрнөч бүтээн байгуулалтын ажлыгтаа үйлдвэр хөтлөж хүмсэд батулга улсын хурлын гишүүн гамбат болон барилгын хот байгуулалтын дэцэд байгальман нарын алтны хүмүүс газар дээр нь очиж танилцсан юм а. За 12 оны улсын хурлын сонгуулийн дараа шинчиллийн засгийн газар байгуулагдсан. Шинчиллийн засгийн газраас бас бүтээн байгуулалтын нийлээх ажлуудыг эхлүүлээд байгаа. А тэрний нэг нь энэ хөдөө орон нутгийг одоо хөгжүүлэх төсөл буюу шин сум төсөл юм байна. Шин сум төсөл бол 2013 оны улсын төсөлт 3 газар олоо төсөв суулсан байгаа. Баян-Онгор аймгийн 2 сум замын үдээлийг төсөл гэж. Баян-Онгор аймгийн Баянлаг Буу цагаан суманд бол энэ төсөл 5 сарын 3-нд тендер зарлагдаад үндсэндээ 6 сарын ихээр 5 сарынхаа сүүлээр одоо ажил эхэлсэн. Хэрэв энэ төсөл амжилттай болох бол бид нар бол хувийн хвшлийн энэ үйлдвэрийг орон нутгад мөн баруун зүүн аймагуудаа үйлдвэрүүдэд барих юм бол зөвхөн Канадаас бид нар мод дүнзэн мод импортлж оруулж ирээд үйлдвэрийнхэн зургийн дагуу цэслэлтэй хийгээд ухсраад байх боломж юм. Ингэх юм бол өртөг асар их юм нэг. Одоо юу гэж хэлэх гээд байна хэрэг Монгол улстай үйлдвэр барих юм бол өртөг буурна. Одоо оруулаад тэр тээврийн зардал гайлын татвар дээр бол нилээх юм. Одоо зардал гаргаж байгаа юм. За давуу талууд юу байна гэхээр ерөнхийдөө бол бид нар хөдөө орон нутаг гэхгүй сум хотын хөдөөний амьдрал хотын амьдрал хоёрыг ойртуулах нэлээд том эхлэл гэх юм уу. Өнөөдөр манай сумууд 80 жил, 70 жил, 90 жилээ зарим сумууд 100 жилээ тэмдэглэж байгаа гэхэд дотоод бий засах газар байхгүй тийм эмэлгүүд нь гар угаах газар байхгүй юм байдаг. Энэ байдал үндсэндээ өөрчлөгдөж гин гэсэн үг. Хэрвээ орчин бид нар ингээд дотоод одоо халуун хүйтэн устай гар хөлөө угаадаг ингээд орчин бид нар хөгжүүлээд эхлэх юм бол алслагдсан сум хөдөө орон нутагт залуу боловсон хүчингүүд сургуулаа төгсөөд орон нутагт ажиллах боломжтой. Залуу хүмүүс бол дандаа сайхан амьдралыг тэмүүлж ярддаг. Одоо юу гэх юм бэ? 10 жил, 15, 20 жилийн өмнө бол монголчууд их Америк, Солонгос руу явдаг. Одоо ихэнх хүмүүс нь эргэж ирж байгаатай адилхан сум орон нутгийн орчин бидэр сайжруулах ажлын байрыг бэлдээд эхлэх юм бол сум орон нутагт буцаж ажиллах залуу боловсон хүчингүүд буцаж ирэх байх. www.morningnews.mn А энэ шин сумын төвийн гол утга учир нь бол ерөөсөө Монгол улсад 330 сум байдаг. За сүүлийн 30-40 жил бол тий ерөөсөө шин сум дээр бол ингээ хаягцсан, орхигдсан. Гэхдээ Монгол улс маань ерөөсөө Улаанбаатар юм уу, Баян-Хонгор аймгийн төв юм уу тийм яар хязгаарлагдахгүй. А зах зээлийн нөхцөлд бол хүн олонтой одоо тэр аймаг Улаанбаатарын төвөнд бол хөгжөө явцдаг. А шин сумыг бол бодлогоор хөгжүүлэхгүй бол төр засгийг анхаарахгүй бол энэ байна болдгоо зүйлээ.
ингээ өргөн уудам нутаг зэвсгэртэй олон хүн оршин суудаг төвөөс одоо хөдөөнөөс төв рүү нүүдэлдэг энэ байдлыг тассан зогсоохын тулд төрсгээс ингээ бодлогоор анхаарат ингээд Монгол улсын хэмжээнд анхны хоёр шин сум гэдэг хөтөлбөрийн үрэнд Баяа Хонгор аймгийн Баянлаг Бууцхан сумд ингээ хэрэгжээ явж байна. Тэгээ энэ ажил байдлаа танилцахын тулд ингээ ойр хавийн сумдынх нь ирээд үзээд гараа те. Бас ажил төрөл нь ямар явж байгааг харж байна. За өнөөдрийн хамгийн яг энэ нөхцөлд манай Монгол улсын нөхцөл таарсан. Яг Канадад одоо хүүтэн бол хүүтэн, нойтон бол нойтон те. Сатлагтай бол сатлагтай байдаг. Тэр одоо технологи оруулж ирээд ингээ барьж байна. Ингээ маш багны хугацаанд одоо ирэх 9 сард бол энэ ашигланд орчин. Одоо энд бол орчин үеийн шаардлага хангацсан. Одоо тэр сургуулийн цэцэрлэгэнтэй сумын захиргааны ингээ байхын. А ингээ энэ байснараа бол манай малчтын хөөхт байна. Яг өнөөдрийн те орчин үеийн шаардлага хангасан ийм одоо юм дусурж болох нөхцөл эмнэлгийн үйлчлэгийг аваа явуучнаа.